Энэ босгон дээр Эрдэнэс 57 компани ноогдлын ашиг тараахаа зарласан. За иргэдийн 10 гаруй жил эзэмшсэн 1072 ширхэг хувьцаа ийхүү ам орж байгаа юм а. Тэгвэл хідэн дөрөг хизэнээс олгох зэрэг за дэлгэрэнгүй мэдээллийг зочны ярилцлагаар хүргэх болно. Сэтгүүлч Бат Эрдэнэ зочинтой ярилцсан. Цаг мэдээллийн хөтөлбөр даамт үзэгч таханд баярлалаа. Хөтөлбөр зочны цагаар үргэлжлэн хүрч байна. За манай өдрийн зочноор Эрдэнэс 57 компани гүйцэтгэх захирал Ган Уйг оролцож байна. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Эрдэнэс 57 офицет компани төлөөлөлийн удирдлах зөвлөлөөс энэ 2020 оны 2 сарын 17-ны өдөр шийдвэр гаргаж, за офицет эзэмшигтэй ногдлын ашиг тараахаар боллоо. За компани бол үндсэн үүргэлтэй, энэ бол бизнесийн болоод эрх зүйн хүрээнд хүлээсэн. Бизнесийн үүрэг нь бол ямар ч хувьцаа эзэмшигч, ямар ч компанид одоо хөрөнгө оруулалт хийж хувьцааг нь авахд бол ашигтай ажиллах шаарддаг. А тухайн компани ч гэсэн ашигтай ажиллах үүрэгтэй. За энэ үүргээ бол Эрдэнэс 57 хувьцаат компани бол 16 оноос хойш бол амжилттай хэрэгжүүлж байгаа. Сүүлийн 10-аад жил одоо энэ жил манай компани чи 10 жилийн ойтгоо золгож байна. 10-аад жил ер нь 1072 хувьцаа тойрсон одоо сэдв хар цагаан одоо сайн муу янз бүрийн мэдээ бол тасраагүй. Эцсийн дүндээ бол ерөөсөө ногдлын ашиг өгдөггүй, амилдаггүй, ам ордоггүй, зүгээр улс төрийн хэрэгсэл болдог гэдэг энэ зүйл маань бодит бизнесийн харилцаанд бол орлоо гэж бас ойлгож байна. Тийм ч учраас 2 сарын 17 бол одоо төв хөдрөө гэж би бас эхэлж одоо онцолж хэлхийг хүсэж байна. За хоёрт нь одоо иргэдийн хувьд бол 14.7% эзэмшдэг. 2,511,000 иргэн байдаг. За 0.5% нь бол байгууллага аж ахуй нэгж компаниуд эзэмшдэг. 85% нь бол Монгол Улсын засгийн газар эзэмшдэг. За иргэд бол 1072 хувьцаагаар бол хэмжигддэг. За энэ хүрээнд өнөөдрийн байдлаар 2,511,000 иргэний маань 580,000 иргэн бол бүртгүүлэг байна. Хөрөлдөхмөл хувьцааны дансаа нээлгээгүй гэсэн үг. За бусад 2 сая орчим иргэн маань бол дансаа нээлгсэн. За дансаа нээлгэхийн тулд хуулийн дагуу брокер дилерийн компани руу хандах ёстой. За тухайн компани дээр тодорхой материал бүрдүүлбэр байдаг. За энэ бүрдүүлбэр материалыг бүрдүүлээд тухайн иргэн маань одоо хөрөнгийн зах зээлд одоо үйл ажиллагаанд оролцох эрх бүхий данстай болдог. Зөвхөн 1072-т холбоотой биш. Бусад компани хувьцааг сонирхож болно, худалдаж авч болно, буцаж борлуулж болно. Өөрөөр хэлбэл хоёр дахь зах зээл гэдэг бол бас энэ бизнесийн маш том одоо эргэлтийн юм зэг байдаг. Тийм учраас 2,511,000 иргэн бол одоо бизнесмен иргэдтэй гэж бас манайхан нэг талаар бол одоо бизнесийнх бол одоо эргээр хандаж ингэж хэлдэг. За нээлгээгүй иргэд маань одоо ийм маягаар нээлгээд за үүний дараа тухайн бүрдүүлэх материал дотор нь өөрийнхөө одоо арилжааны хамгийн их ашигладаг картны дугаараа бичдэг. Тэр картны дугаараар нь тухайн жилд олох ногдлын ашиг нь хувьцааны дансаар нь дамжаад тэр карт руу нь ордог. Ийм л хувилбартай эдэлтэй. Аа нээлгсэн иргэдийн хувьд маань бол одоо ингээд 50 байж болно. Яг үгүй та нарын бүртгэл бол биднэрт байгаа. Тийм учраас тухайн иргэн бол харин манай ETT-ийнхээ сайт байгаа. ETT-ийнхээ гэдэг. Энэ сайтаар ороод гар утсан дээр аппликейшн татаж болно. За дээрэс нь энэ вебсайтаас бүх мэдээлэлүүд авч болно. За хизээ надад ногдлын ашиг маань орох вэ гэж. Тэгэх юм бол 4 сарда багтаагаад хувьцаа эзэмшигчтэй хурл болно. Энэ хувьцаа эзэмшигчтэй хурлаараа саяын 2 сарын 17-ны өдрийн тууцын шийдвэрийг танилцуулдаг. Танилцуулаад тэндээсээ давхар шийдвэр гардаг. За түүнээс хойш хувьцаа ногдлын ашиг авах иргэдийн жагсаалт гардаг. ОВГ нэрээрээ регистрийн дугаартаа. Ингээд энэний дагуу 5-р сарын 1-ээс хойш олгож эхэлнэ. Яг үе шаттайгаар эхлээд 1072 хувьцаатай, дараа нь 760 хувьцаатай, 740 хувьцаатай ингээд дистралаараа ингээд явна. Тэгээд энэ 2020 онд бол ногдлын ашиг авах хүртнэ гэж ойлгож байна. Өмнөсүүд одоо чөлөөд хайрцуулаад бас төвшил технологи бас ихсэн ашиглаж байна л. Одоо юу гэдэг чинь иргэд цахимаар бүртгүүлэх боломжтой, мөн дэлгэрэнгүй мэдээлэл одоо аль бишэн сайтаар ороод авах боломжтой гэдэг чинь. Одоо илүү одоо иргэд хялбарчилж байна л гэсэн үг. Мэдээж мэдээллийн 900-д амьдарч байгаа тийм ээ. Энэ мэдээллийн технологийн давуу байдлыг бол ашиглахаас өөр гарц байхгүй. А тийм ч учраас 1072 ETT аппликейшн бид бол нээсэн байгаа. За мэдээж шин тутам аппликейшн учраас зарим тохиолдолд бол хит 10-аас дээш 1,000 хүн хандахад гацх мацх тохиолдол бол бас гарч ийн өнөөдөр одоо тэр зарласнаас хойш. А тэгтээ иргэд маань 50 хүлээцтэй нөгөө аппликейшнаа татаж аваад ингээд яг манай компани хувьцаа эзэмшигч одоо бизнесмен одоо иргэн шүү дээ тийм үү. Тэрний хувьд бол бас хамтарч ажилласаа гэж бас нэг төсөж байна. Хоёрт нь манай 1800-1072 гэдэг утас байж байгаа. Энэ утсаар бол манай шууд мэдээллийн ажилтнуудтай холбогдож энэ мэдээллийг бол шууд газар дээрээс нь авах боломжтой. За гуравт нь
бид бол даваа гараг болгоны нэг цагаас мэдээлэл хийх юм байна. Тэр мэдээлэлүүд үнэхээр одоо яг хэдийн иргэн бүртгэлтэй байна, хэдийн иргэн хандсан, ямар асуултууд голцоо асууж ийн гэх тэр асуултууд нь хариулах замаар иргэдтэй байнгын харилцаанд орно. За хамгийн чухал нь бол энэ хувьцаа өмч хөрөнгөхөөс илүү хүний эрүүл мэнд, Монгол хүний амь насны асуудал чухал учраас одоо энэ 20-р сарын үед бол бид бүх хууль тогтоомж журам дүрмийг бол одоо ягшлтал биелүүлээ явж байгаа. Тиймээс нэг байнга одоо 1072 мэдээллийн төвөөр одоо өөр юм биеэр ирэхээс илүү энэ утсан харилцаа болон интернет харилцаагаар бол өөрсдийнхөө энэ бүх мэдээллийг хангаад боломжоо бүрдүүлээд ажиллах юм бүрэн боломж байгаа гэж ойлгож байна. А манай мэдээллийн сайт дээр бол тэр брокер дилерийн данс нээдэг бүх компаниудын хаяг, утасны дугаар бүгд байгаа. Зарим брокер дилерийн компаниуд бол бүр онлайнаар энэ дансныг ажлыг зохион байгуулж байгаа юм байлээ. Энэ бүх зүйлийг бол бас иргэд маань хөл хөдөлгөөн их гаргалгүйгээр одоо ашигласаа гэж бодсоо би ус хувьдаа өсөж байна. Ус даяар одоо аймаг орон нутгад хаана очиод хандах ямар байгууллага бүгд тэрийн нарийн тусгацсан байлээ. Нөгөө талаар нэг ч хувьцааны үнийг бас тодорхойлсон байгаа. За өмнө нь сургуулийн төлбөр хэлбэрээр авч ирсэн иргэд маань бас яг эндээ хамрагдах боломжтой үгүй юу гэдэгт бас асуултаас асуух хөсөж байгаа. Хуучин Монгол Улсын их хурлын тогтоол тэгээ засгийн газрын шийдвэрээр 20% нь иргэдтэй өгсөн эзэмшүүлсэн. 3.1 орчим сая иргэн эзэмшсэн байсан тухайн хувьцааг. За тэгвэл одоо 2,511,000 гэдэг нь бол түүнээс хойш 600 орчим мянган иргэн хувьцаага давуу эрхтэй буюу хамгийн том хувьцаа эзэмш төрд зарсан. За ахмадууд маань хувьцаагаа зарсан. Хөгжлийн бэрхшээлтэй зарим иргэд маань зарим хэсгийг зарсан. За оюутнууд маань 2 удаа сургалтын төлбөрөө төлүүлж мөнгө авч төлүүлсэн байгаа. За 2016 онд сайн хувьцаагаад 300 хувьцаага иргэд маань зарсан. За нийгмийн даатгалын төлбөрөө төлсөн гэдэг ингээд бодохоор 20% нь 5.3% нь буцаага засагтаа зарцсан. А засгийн газар 80% байсан бол 85% болцсон. Тэгэхээр нэгэнт арилжаанд ороод зарцсан учраас одоо дахиж тэр хувьцааг олох тухай асуудал байхгүй. Хэрвээ энэ хувьцаа хөрөнгийн бирж дээр гараад дахин эргэлтэнд орсон тохиолдолд тухайн иргэн өөрийнхөө хөрөнгө мөнгөөр одоо худалдаж авах боломж үүснэ гэсэн үг. А харин 2014 оноос хойш төрсөн хүүхдүүдэд бол олгоогүй байгаа. Энийг бол энэ 5.3% нь бол олгох одоо санхүүгийн болон тэр химжээ хувьд бол боломж үүрэн байгаа гэж бид бол тооцоо үздэг. За энийг бол мэдээж Монгол Улсын засгийн газрын төвшөнд хүлээж авч шийдвэрлэх хэсэг асуудлаа бол тэнд нь бол эцлэх байх гэж бид бодож байна. Яг чинь сонгуулийн жил учраас одоо яг энэ шийдвэртэй холбоотойгоор масан шийдвэр одоо эргэжүүлж ашиг хөртөд ингэж эхэлж байна. Нөгөө талаас нь харлуулах ус хүмүүс байна л да. Сонгуулийн жил өгч байгаа учраас энэтэй холбоотойгоор гарч байгаа шийдвэр бас ойлгох хүмүүс байна. Гэхдээ Эрдэнэс тавталгаа компани түүхэн 10 жилийн ойн дээр түүхэн ойн дээр бас ашигтай ажиллаж байгаа учраас эргэдэх хувьцаа олгож байгаа гэсэн ийм бас эргэн мэдээлэл өгч байгаа тийм. Энэ дээр таасан тайлбархгүй. Ер нь анх удаа 2016 онд 36.8 тэрбум төгрөний ашигтай ажилласан. Тэрнээс өмнө бол зөвхөн үр дарах, за хүү дарах, за бусдын одоо өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх, нүрсээ үн төлбөргөө өгөх энэ харилцаанд орж исэн. За дээрэс нь хэд хэдэн удаа 1072-той холбоотой улс төрийн шийдвэр гаргаж иргэдэд бэлэн мөнгө тараасан, а компани хөрөнгөөр тараасан юм асуудал байдаг. Тэр улталтлал компани ямар нэгэн бизнесийн зарчимгүй явсан гэж үздэг. А 2016 оноос хойш бол менежментийн өөр хэлбэр компанид нэвтэрсэн. За ингээд энэ үр дүнгөө өгсөн. Ингээд 16 онд бол 36.8 тэрбум төгрөний цэвэр ашигтай анхудаа ажилласан. За 17 онд бол 401 тэрбум төгрөний цэвэр ашигтай ажилласан. 18 онд бол 807 тэрбум төгрөний цэвэр ашигтай ажилласан. 3 жил дараалал. Тэгвэл тухайн жилүүдэд яагаад ногдол ашиг өгөөгүй юм гэхээр хэрэвсэ хуулийн дээрээ байдаг. Компани төлбөрийн чадвартай үлдэх ёстой альч тохиолдолд. А тэгвэл 17-18 онд бол бид өртөө байсан. 17 оны 3 сарын 31-нд бид нар Chalco компани өрийг дарсныг та бүхэн мэдж байгаа. Энэ бол 10 оноос хойш маш олон жил явсан үр төлбөрийг бүрэн дарж дуусгасан. За 18 оны 10 сарын 24-нд бид нар Хөгжлийн банкны үндсэн үр болон хүүгийн төлбөрийг дард туссан. Ингэснээр 19 оны 1 сарын 1-нээс бид ямар нэгэн гадаа дотоод үр төлбөргүй болсон. Ингээд 19 ондоо өндөр үр ашигтай буюу 1 их найд 80 тэрбум төгрөний цэвэр ашигтай ажилласан. Энэ бол үр төлбөргүй компаниуд бол одоо ногдол ашиг өгөх хуулийн заалтууд бид нар хэрэгжиж байгаа. За хуулийн заалтаасаа илүү бизнесийн зарчим гэж байдаг. Одоо манай компани засгийн газар улсын хурлын тогтоолын дагуу олон улсын хөрөнгийн зах зээл дээрс хөрөнгө босгох гэж төсөл хөтлбөрүүдэд санхүүжүүлэх гэж байна. Энэ хүрээнд бол олон улсын хөрөнгө оруулагч банк санхүүгийн байгуулгын бидний харж байгаа. За эдгээр ашигтай ажилчлаа. За тэгвэл ашигтай ажилчаад эдгээр одоо ногдол ашиг өгч чаддığım үгүй юм уу? А бизнесийн одоо энэ хуулийг хэрэгжүүлж чадах уу гэдэг асуулт. Тэгвэл бид энэ ногдол ашиг өгснөөрөө өнөөдөр засаглалын хувьд бол маш сайн компани байна. Дээрээс нь одоо итгэлцлийн хувьд бол итгэж болох буюу хөрөнгө оруулах
бүрэн боломжтой компани гэж үзэх анхны том алхам хийгдэж байгаа. За хоёрт нь энэний дараа хөрөнгийн бирж дараахад манай үнц нь нэмэгдэнэ. Энэ бол засаглал сайтай компани буюу одоо ихтгэлцэл өндөртэй компани гэдгээр. За гуравт нь энэ төсөл хөтөлбөрүүд гэж яриад байгаа. Хүмүүс ингээд бүх мөнгөө авчиад ингээд нэг иргэдтэй ингээд үн төлбөргөө бэлэн мөнгөөр тараач чинь гэж бодоод байгаа хэрэггүй. Засаг 85% эзэмшиж байгаа. Засаг 810 тэрбум төгрөгийн ногдл ашиг авч байгаа. А тэр ногдл ашигаараа одоо энэ нийгмийн хариуцлагын болон энэ төмөр зам бусад төсөл хөтөлбөрүүд бизнесээ санхүүжүүлэх эрхэн засагт өөрт нь олгогдож байгаа учраас энэ үйл ажиллагаа бол тасралтгүй явагдахад бол эргэлзэх зүйл бол байхгүй. За тавт нь энд бол ямар нэгэн улс төрийн зорилго бол байхгүй. Компани хүлээсэн үүргээ биелүүлээд бизнесийн зарчмын дагуу ногдл ашигаа өгөх үүрэгтэй. Энэ бол бизнес гэж ойлгорой. Тэгэд энэ бол улс төрийн зорилгогүйгээр цаашид ийм хэлбрээр одоо тэр сонгуул байна уу байхгүй юу ногдл ашиг өгөөд явдаг энэ алтан жишиг тогтож байгаа. Тийм учраас 2 сарын 17 өнөөсөө шүл түүх өдрөө гэж ойлгож болно Эрдэнэс Тавтлаа офисад компани хувьд. За баярлалаа. За баярлалаа. Цаг мөдөл хөтөлбөрт хамт үзүүлж таахын тулд зочны гац цагаа тав хүндээ хүргэлээ. Өнөөдрийн манай зочноор Эрдэнэс Тавтлаа компаниг үүсгэсэн хэрэг гаан ууйг оролцлоо. Хамт үзүүлж таах хүндээ баярлалаа.